Эсхий дүүрхтэн үзүүлж байна. За сайн байцгаана уу? Сайхан авар сайхан тусч гин үү? Сайхан тусч гин. За сайн байна уу? Мөнхөх тэнгэрийн хонготой цэнхэр хадгаа барьж эртний улам сайхан ёсороо дагаж эсхий туурхтан нэвтрүүлгийг угтаж хүлээж авсан засаг дарга болон засаг даргын тамгын газар хамт олондоо та бүгдээ талагч байна. За сүрэг тарган сайхан хаварж сайхан тусч гин үү та? Сайхан сайн явцгааж байна. Оо тавлыг сайн явж ирлээ. Зуны ихэнх сар гарч ирэх шиг. Монголоо тойрол тэгэл. Нэвтрүүлгээрээ тэгэл анх удаа уян суманд явж байна. За сайн явж гин үү? Тавлыг сайн явж ирлээ. За сайхан тусч гин үү та? Хайцж байна. Ажил төрлөн тавлаг уу? Оо тавлаг та. Эсгээ туурхт нэвтрүүлгээрээ Монголоо төрөл Үрангай аймгийнхаа хамгийн анхны сумд уян сумдаа морилж ирж байна. Биднийг өгтөж хүлээж авах талархлаа та бүгд. За баярлалаа та бүгдээс бас уян суманд ирж байгаа. Одоо уян сумын хэрэгтэй байдлын дараа хөрөлөө бата. За дараа би сэрэн дотохдоо бид бүгдээс сум амтгийг нийтээр гэдэг өмнөөс баярлалж талархсан амсгалыг хэлж байна. За баярлалаа та бүгдтэй. За сайн байна. За сүрэг тарган сайхан хавар сайхан тусч гин үү? Зуны ихэнх сар гарч байна. Гараад зуны ихэнх сар шиний 2. Зуны ихэнх сар гараад 2-оос 2 хоног тийм тий. Өө сайхан тавлаг сайхан. Явсан газар түүхээр үнс. Тэгэл их лимиг сурж явна да тийм. Оо тийм. Тэр ч одоо тэгэл сайн уянхаа аймаг гэлээдэг одоо гол тулгуур дээр нь баг ирж гин үү та тий. Уян сумынхаа тэгэл үүх түүх одоо тэгэл ариун да тэгэл нөгөө сайхан танилцах гэж бас сайхан ирж байна. Сум орнуудынхаа бас сайхан өв соёл, өв уламжлалаа бас сурчлах, таниулах зорилготой бас эсхий туурхт нэвтрүүлгийг бас урилга өгөн хамтран ажиллаж байгаа та бүгдд бас их талагч байна тэгээд. Манайх хэдийгээр одоо 370 гаруй жилийн түүхтэй сумч гисэн. Сүүлийн засаг сахаргааны нэгжийн нөгөө нэршил солисноос одоо 1931 оноос хойш тоолоод ингээд 90 жил хийсэн. 2011 онд. 80 жил. 80 жил. Сая бол 90 болсон. 11 онд 80 жилийн тохиолдуулаад ингээд хүндэтгэлийн баг нь хийсэн. Энэ дээр хуучин сайн ноёны хүрээ гэж байхад энэ дээр том сувраг байсан. Суврагын даваа, суврагтай даваа нэртэй байсан. Тэгээд одоо нөгөө хэлмэгтүүлэлтийн хар шуурганд суврагын устгаад дараа нь хаалгатай даваа гэж байж байгаа. Хаалгатай даваа бас богинастай эвдэрч инкрийн. Тэгээд солиж байгаа 80 жилийнхээ ойгоор ийм хүндэтгэлийн багантай болсон. Энэ дотор жинхэнэ нөгөө манай хүүхдүүгийг өгүүлсэн үүсэлт нь 1655 онд өссөн гэдэг ингээд байгаа. Бэлэгдэл нь одоо ямар учиртай вэ? Энэ бол ерөнхийдөө дээд талаас нь бол яг нөө соёмбны яг тэр хэсэг нь ингээд сар байгаа үстэй тийм ээ. Сонирх гэдэг үү? Одоо энэ хэсэг нь бол нар ингээд гал гэсэн юм. Нар сар гал. Тийм. Тулгын үе бүс байна уу? Эрт идүүгөө ирээдүйн цагийг ингээд бэлэгдсэн 3 цагтай. Тулгуур нь мөн адил ус ийм. Эрт идүүгөө ирээдүйг бэлэгдсэн ийм 3 тулгууртай ийм баг. Тэгээд яг энэ дээдлийн орой хэсгийн гал нар сар яг энэ газар дээр бас онгоцоор ингээ харах юм бол яг ингэж бууж байгаа юм. Зөв. Эсхий дүүрхтэн үзүүлж байна. Манай оюун сумчин бас сайн ноён хааны хөлгийн нутаг гэсэн ийм сайхан сайн ноёнхаа аймгийн. Тий, сайн ноён хаан аймгийн сайн ноёны хошуу. Сайн ноёны хошуу гэдэг. Монгол улсын одоо хамгийн анхны ерөнхий сайд. Тий, Монгол улсын хамгийн анхны ерөнхий сайд. Төгсчрээ одоо наман сүрэн гэж хүнээ
одоо Өлгийн нутагта. 1878 оноос 1919 он хүртэл. Одоо манай сайн Тэгэхээр энэ сум болвол түүх нь нэлээд олон жилийн түүх яригдах нь тий. Сайн Ноёнхан аймгаас хэрүүл. Тий, сайн аймгаас бол ярих юм бол нэлээд олон жил яригдана. Анх энэ хошууны одоо шав тавигдсан гэх юм бол 1655 оноос яригдсан явчихна. Шинэ одоо сүүлийн үед одоо ардын хувьсгалаас хойш бол 1931 оноос хойш одоо уянг гэж сум байгуулагдсан гэдгээр юм бол одоо саяхан 1931 онд бол 100 жил нь болох ийм төвхтэй. Тэгээ яг онг гол их одоо их бүрдсэн одоо онг гол их хадагтай ярилдаг. Онг гол маань уянг сумаас мань их авч ингэж уурсдаг. Ийм сайхан сум да. Хэдэн багтаа бай? Маа сум маань 8 багтай. Олон бай тий. 9100 орчим хүн амтай. За тэгээд 375 мянган толгой малтай. Үүнээс л одоо 88 мянган толгой үхвэртэй. Энэ бол улсдаа одоо тэргүүлдэг. Сарлаг үхрээрээ юу? Нийт одоо үхэр сүнхээ давуулвал тий. Гансар нутгийн хувьд бол аймагтай. Тий аймагтай бол яг дундаж сумд л бол нэгдүгээр богд сум ордог. Тий богд эдгээр бол таархт эдгээр бол их том газар нутагтай. Ерөнхийдөө мал аж ахуй, аялал жуулчлал дагсан. Яг энэ сайхан 8 нуурын үзэсгэлэнт байгаль байна. Тэгэл шонгын улаан зохио. Гэл тэгэл энэ хойш хангаан нурууны одоо битүүт хятадны ягшаа гэж одоо Номон Суран хааны маань жинхэнэ юу ээж байсан, ундаалж байсан. Ягшаанд нь ордог байсан. За тэгэл Шарлын магнаг гэдэг одоо энэ хаадын оршоосон одоо Номон Суран хааны манаас Шарлын тавцсан гэж одоо хаадын тийм одоо газар байна. Тэгээд хөч одоо төргийн үеийн хөшөө. Зөв тий. Тэгээ анхны одоо ламингийн усан дандан жансан гээ одоо анхны төр одоо энд одоо энэ бөөрөлжүүд гэж нутгийн ихэнд нь л одоо ийм там барьдаг тийм одоо юутэй байсан тацантай байсан. Одоо тэрнийхэн суур одоо бас байж явах жишээ нэ. Хаашаа тийм. Нэлээд олон тийм түүх бол агуулсан л ийм ангийн хүрээ гэж одоо хуучин цагт л одоо 2000 гаруй ламтай 20-с илүү тийм татсан хийдтэй. Тийм том одоо суурьшлийн төв байсан. За ер нь бол урд нь зүгээр давчгаа дуртахад уян сумын нутаг дэвсгэр бол манай он толтын өмнөөс бүр 300-аас 200 мянган жилийн өмнө хүн нөөсөлтэй тэрний үлдэц одоо эдүлгийн зүйл тэгээд одоо агуй сууц тиймэрхүү юмнууд бол олдос их байдаг. Дараа нь чулуун зэвсгийн үеийн олдос суудас одоо олддог. За тэгээд дээр нь одоо энэ археологийн судалгаагаар хөнөөг үеийн олдцууд бол бас нэлээд байдаг. Тэгээ энийг бол одоо тэр археологи амьдарч байсны баталж байна. Одоо тий амьдарч байсны баталж байсан. Аваан дээр цугаа одоо бас энэ сумын нутгаар явж нэлээд зүйл судалсан байдаг юм билий. За тэгээд тэрнээс хойш түүх гэвэл одоо төргүү үеийн түүх байна. Төргүү үед одоо амьдарч байсан бас одоо эдүлгийн өкшөө дурсгал байгаа. Манай уян сумын Майнти хөндий гэдэг газар төргүү үеийн Эльтрис гэж хааны одоо хатад хүүхдүүдтэй зориулж босгосон хөшөө байдаг. Нэгдсэн үндэсний байгууллагын хамгаалтанд байдаг. Тийм ингээд төргөө үеийн хүмүүс одоо төрг аймаг одоо бас энд амьдарч ээжээ гэсэн юм төөх бий. За тэгээд одоо манай сайн уяхан аймгийн хувьд бол одоо Чингис хааны алтан ураг гэрсэн жалаар хунтайжийн одоо удам 14 ноён одоо улиран суусан сайн уяхан аймгийн төөх байна. За сайн уяхан аймаг бол ер нь бол одоо манай уян сумын нутаг дэвсгэр одоо энэ нутаг дэвсгэр сайн уяхан хүн бол одоо Чингис хааны удам. Чингис хааны алтан ураг. Тэг гэрсэн жилээр ноён тэгэл одоо тэрээс хойш төмөнхөн ноён за Данзан лам гэл ингээл явж байгаа шүү дээ. Тэгээд Данзан ламын өгсөө бол одоо тэгэл энэ сайн ноёны намрын сүрэнгийн дээшээ одоо 14 үе ингээд байдаг. За тэгээд ер нь бол 1662 оны үеэс энэ уян сумын төвд анхны татсан байгуулагдаж байсан байгаа юм.
Тэгээ 1688 он болоод ирэхээр 90-ийн тэгээ 90-ад он болохоор 1890-ад он болохоор энэ бөөрөлжүүд буюу тэр газар анхны усан данзан жилтсаны байгуулсан одоо хийд ингэж үргэлжлээд ингэж явсан. Тэгээ ер нь бол тэр Төмөн ноёны 2 дугаар хөвгүн Данзан лам 1685 онд одоо энэ онг горхны хөвгөнөө ирж гэж одоо бичээтэй байдаг түүхэнд бол. Тэгээд одоо энд ирж за Төмөн хошуун одоо засаг болох энэ үйл ажиллагааг одоо эхлүүлсэн юм лээ. Одоо хошуу засаг ноён болох тийм шийдвэр гарч илтээ. Тэгээд одоо Түшээдхан аймгаас 6 хошуу таслан авч. Тэгээд Сайн Ноёнхан аймгийн одоо эхлэлийг одоо байгуулсан ийм төвхтэй. Ер нь бол тэгээд Данзан ламын үүсгэн байгуулсан энэ үүсгүүр нь бол 1655 оноос ихтэй. За тэгээд 1655 оноос энд одоо хүрээ хийдийг түшиглэн хошуу одоо тамгын газар одоо үүсч байсан юм байна л да, эмтлэн байгуулж. Тэгээ 1891 онд нөгөө анхны засаг захиргааны нэгж байгуулсан. За төвгээр бол одоо аймаг, хошуу, тэгээд хошуун дотор сум, сумын дотор аравт гэж байгуулж ирсэн юм. За тэгээд манай Сайн Ноёнхан аймаг 7 сумтай байсан юм байна лээ. За тэрний нэг нь бол одоо Сайн Ноёнхан аймгийн Сайн Ноёны хошуутай. Тэгээд хошуу нь бол 7 сумтай байсан юм байна. Одоо Сайн Ноёны хошуу гэдэг. За тэр нь бол одоо манай энэ Оюн сумын төвд төвлөрч байсан, мөн аймгийн төвд төвлөрч байсан ийм төвтэй байна. За тэгээ энэ одоо яг энэ Оюн сумын одоо энэ онгийн голын хөвөө. Энэ нь болохоор тухайн үед одоо ямар нэртэй байсан? Онг горхны хойд үзүүрт Данзан лам одоо суурьсан сууж одоо энэ хошуу тамгын одоо хошууны үүслийг байгуулсан гэж Түшээдхан аймгаас одоо ингэж хошуу таслан авч. Тэгээ тэр нь бол хошуу нь бол 7 сумтай. 7 сумтай. Тэгээ тэр хошуу болохоор тэр үеийн хошуу болохоор бол онг орхон таас голын сав нутгийг эзлэн оршиж байсан гэж. Тэгэхээр энэ аргашагаан бол одоо энэ баталцын гэдэг бас багтчихсан байгаа юм, баталцын сум гэдэг. Тэгээд энэ 7 сумтай бас их баруун сум, бага баруун сум, зүүн сум одоо тэгээд хондог энэ төр гэдэг одоо 7 баруун зүүн гэдэг. Тийм баруун их баруун сум гэдэг. Тэгээ ийм 7 одоо сумтай ийм том хошуу байсан юм байна. За тэр Сайн Ноёнхан аймгийн хошуу бол одоо үе үлрэн энэ Данзан ламаас хойш одоо хошууны аймгийн ноёдууд одоо хан цултайгоор аймгийн хошуу аймгийг захиран явуулж ирсэн юм төвхтэй. Тэгээ энэ төвх явсаар одоо Сайн Ноёнхан олондоо одоо догшин зохор ноён хэмээн алдарсан Төгс Өчир ноёны үед ирэхэд Төгс Өчир ноёны одоо 2 дугаар хөвөн Сайн Ноёнхан намнан сүрэнг одоо мөн хошуу ноён болгосон юм байл. Ингээд Сайн ноёны хошуу одоо намнан сүрэн маань Сайн Ноёнхан аймгийн хошуу ноён байж хагаад тэгээд дээр нь одоо Сайн Ноёнхан аймгийн Сайн ноёны хошуу гэж одоо Таквар эндээ байсан. Ер нь бол одоо манай хүрээ чинь тэр 1662 оноос үүдэлтэй тэгээд их олон одоо татсан байгуулж тэгээд тэр нь өргөцсөн юм билээ. Тийм учраас энэ тухайн үедээ бол энэ хүрээнд 20 гаруй татсантай. За тэгээд 2000 ламтай ийм төвлөрсөн газар байж л дээ. Тэгээд тэр төвлөрсөн газараа одоо түшиглүүлэн хошуу тамгын газар байгуулсан. Ийм төвхтэй. Тэгээд ер нь бол бас ганцхан ангийн энэ дэнжид биш. Одоо энэ хоошоо бөөрөлжүүд гэж цэрэлжүүд гэж одоо тийм нэртэй төвдөртэй. Тэр нь бол одоо насыг уртасгах гэсэн тийм утгатай. Тэгээд энд болохоор тэр анхны ламын нэгэл усан данзан жилтсны байгуулсан тэр Мамбай татсан гэж байгаа юм. Тэнд болохоор бол одоо нэг байгалийн нөгөө эмийн ургамлыг төвшүүлээд эхлээд 2 татсан байгуулаа сүүлдээ дахиж нэмээд тэгээд эмийн үйлдвэртэй болсон. Тэнд болохоор 50 гаруй лам байсан. Бүр сүүлдээ 1800 гаруй хаанд анх үүсгэжсэн тийм. Үүсгэжсэн байна тийм. Тэгээд сүүлдээ 1800 гад оны дундуур бол бараг 700-аад бас ламтай тийм том хөрөө болж өргөжжсэн. Ер нь иймэрхүү суурин одоо хөрөө төвшүүлээд хошуу тамгын газар одоо анх байгуулагдажээ. За тэгээ энэ үеэс хойш ингэж явсаар одоо 1800-аад оны үед Сайн Ноёнхан намнан сүрэнг хошуу тамгын аймгийн одоо ноён болох хан ноён бол цол өгч
ноён болгон одоо үргэлжлүүлэх ийм үйл ажиллагаа явагдаж. Тэгээ сайн ноёнхын намын сүрэн бол сайн ноёнхын аймгийн одоо аймгийн дарга гэдгийг одоогоор бол тийм ээ. Тэгээд ийм хүн болж одоо сайн ноёнхын аймаг удирдах ирсэн юм дүүхтэй. За ер нь бол сайн ноёнхын намын сүрэн бол тухайн үед одоо их цэцэн цэлмэгийн хүн байсан. За энэ хүний хувьд бол одоо уян сумын одоо энэ нутагт төрж өссөн одоо хүй дарсан чулуун одоо манай энэ өнөөхөн сумын төгөөс хойхон одоо хүй дарсан чулуунд одоо байж байдаг. За тэгээд ер нь бол уян сумын нутаг бол хэзээс аймаг төв байсан учраас 13 ноёны одоо аймаг захирж ясан 13 ноёны одоо тэр онгод оршоосон ийм газар манай энэ уян сумын энэ хойд хангаан нурууны өвөрт одоо тэр байж байгаа. Тэнд бол одоо энэ Данзалламаас хойш одоо энэ хошууга захирчээс 13 ноёныг оршоосон. Хамгийн сүүлд бол одоо 20 онд сайн ноёнхын нам зүрэнгийн ширлийг энэ хүрээнд дээр багт нь тийш авч барилж ирсэн байли. Тэгээд тийм учраас одоо их хаадын өлгийн нутаг гэж одоо оюун сум маань одоо нэрлэгддэг. Хаан ноёдуудын өлгийн нутаг. Ингээ 1911 оны өмнө одоо манай халахын ноёдууд хоорондоо хэлцэж энэ манж засаг захиргааг эсэргүүцэж ер нь одоо тусгаар тогтнолынхаа төлөө гэсэн санааг нэгтгэж үндэсний эрхчлөөний хувьсгалыг одоо үүсгэн байгуулсан ийм одоо түүх байна. За энэ үндэсний эрхчлөөний хөтөлбөрөнд бол сайн ноёнхын намын сүрэн тэргүүтээ төвшаатхан энэ төргээд бүгдээр одоо их оролт оролцсон одоо монголчууд бүгдээр хандахгүй тийм ээ. За ингээ сайн ноёны одоо гол байгуулсан тэнд байгуулсан гавьяа бол тухайн үеийн одоо Чингисийн удмын олон ноёдууд энд одоо үндэсний эрхчлөөний хөтөлбөрөнд одоо оролцсон байна л да. Алтан уургийн Тэр үед. Тэгэхээр энэ үед бол одоо ерөөсөө энэ олон ноёдууд засаг төрийн төлөө хааны төлөө одоо өрсөлдөх аюул тулгарх нэ гэдгийг сайн ноёнхын намын сүрэн урьдчилан харж тэгээд одоо ер нь бол энэ үйл явцыг илэрч болох тал дээр их сэтгэл гаргаж ажилласан юм байл. Тийм учраас одоо богд лусан дам амтгаар богд тэгээд одоо тэр энэ хаан болоход цэцгэлтэй хүн байна гэдэг. Тэгээ ер нь бол бас алтан уургийн удмын талын ингэж одоо тэрийг тайлбарлаж ингээд одоо богдыг одоо 1911 оны үндэсний эрхчлөөний хувьсгал ялахад одоо богд хаан Монгол улсын анхны одоо хаанаар хэмжлээд тэгээд одоо намын сүрэн бол богд хаан Монгол улсын анхны ерөнхий сайдаар одоо билээ ингэж ажиллаж байсан гэдэг. Монгол улсын хамгийн анхны ерөнхий сайд. Анхны ерөнхий сайд. Бас их хурлын дэд хурлын дарга. Цэргийн яамны сайд байсан. 44 зэрэг нэмж 4 зэрэг тэмдэглэсэн гэж одоо юм дарна. Намын дорн байдаг. Намын сүрэн ноён бол. За ингээд одоо намын сүрэн ноён улсын хэрэгт одоо ингээд явсны дараа хошуу одоо аймаг хэн захирах вэ гэдэг үйл ажиллагаа явагдаж. За намын сүрэн ноён бол одоо хэд хэдэн хүүхдүүд нэмсэн шүү дээ багтаа. Ингээд одоо Батцөх гэдэг хүүхдүүд нь хошуу ноёныг одоо уламжлуулан өгсөн байгаа. За ингээд хошуу ноён болсон Батцөх одоо энэ аймгийн ноён. Ингээд аймаг захирчсан хаан зултай юм байсан үед нь одоо ардын хувьсгал ясан 21 онд. Ингээд ардын хувьсгал яснаас хойш ер нь бол тэр үед сайн үеийн намын сүрэн бол одоо дараагийн одоо энэ хаан болох хүн байна гэдэг утгаар одоо хятадын ч юм уу тухайн үеийн ноёдын ч юм уу одоо яварга орж нөгөө хортой одоо хоол өгч ингээд зурдаар хордуу залсан байгаа шүү дээ. Ингээд дараад нь Батцэх ноёныг одоо уламжлуулан тавьсан юм байна лээ. Сайн ноёны хаан аймгийн. Энэний дараа бол 1920-д ардын хувьсгал ялаад ингээд засаг захиргааны бас нэг хуваар өөр болж 1924 онд одоо Батцэх ноёныг одоо огцруулад ингээд 1922 оноос нөгөө сайн ноёнхан аймаг гэдэг одоо дандаа ноёдын нэрээр сайн ноёны хошууг нэрлэдэг байсан ямар бэйлийн хошуу энэ төргээл байдаг шүү дээ. Ёс зүйсийн хошуу энэ төргээд эднийг одоо тэрийг сольж уулын нэрээр нэрлсэн. Тэрнээс хойш. Ингээд манай сайн ноёнхан аймаг бол
Цэцэрлэг Мандлуулын аймаг гэдэг нэртэй болсон. За аймгийн төв нь бол одоо энэ хойш Арангай аймагт одоо төвлөрдөг ийм болсон байл. За тэгээд манай сайн үеийн гушууг болохоор бол нөгөө энэ хан баян хан гүшүүн уулын гушуу гэж одоо энэ уулынхаа нэрээр ингэж нэрлэгдэж байна. За хан гүшүүн уулын гушуу бол бас нэлээд олон сумтай. Бас дотроо зохион байгуулалт байсан юм байна лээ. За тэгээд тэнд бол одоо манай оюунгийн нутаг дэвсгэрт бол их олон сум байгуулагдаж байсан. За тэгээд 1931 оны улсын богинорлын тогтоол гарч 1931 оны 2 сарын 16-нд одоо улсын баг хурлын тэргүүлэгчдийн тогтоолоор уян сум гэдэг байгуулсан. Нөгөө 5 аймаг байсныг чинь одоо 25 аймаг болгосон. Тэрний дотор Өвөрнгай аймаг гэж одоо байгуулад Өвөрнгай аймаг бол одоо бас 25 сумтай. Тэгээд ингэж байгуулагдаад ингээд Өвөрнгай аймгийн тэр байгуулагдсан сумдын нэг нь манай уян сум байна. Тэгээд 31 оны 2 сарын 16-нд тэр үеийн Батширээ, за Батөндөр, Их Булаг гэсэн 3 сумын нэгтгэхэд ингээ уян сум 31 онд байгуулагдсан. Ингээ шинэ үеийн төвхөрөл бид нар одоо 95 жилийн төвхтэй ийм сум болоод явж байна. Энэ дүүгийнхэн нэвтрүүлгийг бас сайхан дэмжиж хамтран ажилладаг Дариг анги хийц гэж бас л нэг уран дартаа тийм сайхан газар байдаг. Дариг анги сумын одоо дариг анги цай байна ах минь. Оо за. Уламжлал одоо нөгөө мадын бүх юмар хийж одоо усыгээд одоо утгаа дуусдаг. Борцтой цай байна. За энэ бас ууттай байна. Ийм савлгаатай байна. Та Сүхбаатар аймгийн нэг брэнд хоолыг та мэдгүй сүүний хоол гэдэг. Сайн мэдгүй. Сүүнд одоо энэ газар газрын уламжлалын бас нэг хоолууд байна. Тий. Тий. Сүхбаатар аймгийн одоо энэ их өөрмөц штэ. Ааха. 100-ыг нөгөө нэг газар ухаад хийчихдэг. Оо тий. Яндаг юм шүү Тий. Их сонио. Өөрмөц яцаа шилдэг хүмүүс байдаг. Сүхбаатарын тэр онгон тэр самаж явж сүүний хоол гэдэг нь бол одоо нөгөө сүүтэй гурил. Тий. Тэгэхээр тэндээ нөгөө борц сүүлдээ хийгээд иддэг. Бүр их тэр их гоё хоол. Тэгээ тэрийг бол нөгөө сүүний хоол гэж нэр. За. Тэр уламжлалт хоолыг энд хийсэн байна. За. Та энийг ингээд хэрэглээрээ зааврын дагуу. За. Сүхбаатар аймгийн одоо энэ Дариг анги одоо хийцтэй цайны энэ гэр бүлээрээ сайхан бизнес явуулдаг юм. Тийм. Одоо хүмүүс байгаа юм. Одоо тийш аялал Орцогтой яг л нөгөө нэг уламжлал одоо Монгол одоо эдийн ундаа тий цайг яаж хийцэлдэг уламжлалыг сайхан ингээд хийгээд энэ дотор гаргацсан. За баярлалаа. Усаагаад уух юм байна. За мөн одоо Сүхбаатар аймгийн одоо энэ миний өөрсгөө хийх компани гэж байна. Сүхбаатар аймагт үйлдвэрлэлөө гэдэг. Өөрсгөө гэсэн байна. Тий. За энэ уламжлалт хоолыг өгсөн байна ах юм. Их гоё амттай. За баярлалаа. Яста хүүхдүүд өгжөөр зүгээр юм лээ. Настай хүүхдүүд. Сүхбаатар аймгаар аялах төлөвлөгөөтэй байгаа. Тэгэл тэрийг олж Дариг анги сумд байдаг. Тийм байх. За баярлалаа. За бидний хамт олонд. За Өгчөөнөр баярлалаа. За баярлалаа. Та бүхэн одоо энэ Монгол дурхтан гэсэн их сайхан нэвтрүүлэг юм. Тэгээд Монгол заншлынхаа одоо удам заншил өөр удамда одоо үлдээхийн төлөө зүтгэж байгаа зүтгэлчин сэтгэгчлэн бүтээж явсан газар бүхэндээ одоо амжилт болж сайхан амжилттай явах ерөөл төвшүүлье. За баярлалаа. Эсхий дүүрхтэн үзүүлж байна.
Уянгийн ирээн гэр гэдэг бас нэг алдартай одоо тийм ээ. Тий одоо энэ бол ерөнхийдөө бол яг нөгөө шашин сүм ээг бол нэг хэсэг бол одоо яг хэлмэгдүүлэлт үеч чинь устгаад тэгээ энэ том одоо хүрээ хийд байсан газар чинь тухайн үеч одоо ламууд нь одоо бүгд шаш хутлаад тэгээд тухайн үеийн одоо лам хоргууд бол уян сумын архител гэж байгуулж модон цэг одоо сүлд нь болсон. Уян сумын анхны архителийг байгуулж тэгээд тэндээ одоо жинхэнэ мод одоо гэрийн модыг хийж тэгээд анхны нөгөө нэг одоо бурхны хээнүүдийг одоо тэгж Монгол гэр дээр одоо буулгаж өгснөө бол уянгийн ирээн бол анх үүссэн гэж үздэг юм байна. Тэгээд тэрүүгээр тэгэхээр бол хуучин бол одоо цулгын модл байдаг байсан байх нь шүү тийм ээ. Тэгэхэд бол нөгөө яг нөгөө анх гэрийн мод чинь ингээд үйлдвэр одоо жижигхэн бүлэг хоршоо болоод ингээд хийж өглөнгүүтээ нөгөөтгий чи одоо яг бурхны шин номоор дамжиж явбал дамжиж нөгөө яг булангийнхээ алхан хээгээ чи одоо жишээ нь тэр авдран дээрээ тавьд юм уу тийм ээ. Ингиж уянгийн тэр гэр ирэлч юм бол уянгаас үүсэлтэй гэж байгаа учраас яг уянгийн ирээн гэж бол тухайн үед анх алдарч ингэж үсчихсэн төвхтэй байт юм билээ. Одоо тэгээд халах гэр гэж байна. Боржхон гэр, дарахад гэр, казак гэр, дөрүүд гэр гэдэг одоо Монгол гэрчүүрээ дандаа нөгөө ястан одоо угсаатнаар гэдэг өөр шүү дээ үстэй. Тэгэхээр уянгийн ирийн гэр маань бусад гэрээс одоо хэмжээч юм уу? Бас хэлбэрч юм уу? Ялгадах юм даа юмнаас юу вэ? Одоо хожи ээжээс хүмүүсээс яг л мэдээж уянгийн гэр бол бусдаасаа бол юусан бат бүхэн бол ялгардаг. Тэгээд дээд талаас нь чанарыг мэдээж тэр хээ бол заагаан бол дахин татчихгүй байдаг. Гол ялгарх юм. Тэгээд тэр хаалганы хэмжээ бол сонсоход бол одоо метр 50 метр 50-тай тийм яг тийм өргөн өндөржин өргөн өндөр дөрвөлжин байх нь тий. Тэрүүгээр их ял. Тэрүүгээр бас ялгардаг гэсэн одоо манай би нэг юун дээр ном дээр нь хараа уншижсэн гэдэг. Тоон бас метр 50. Хаалга нь метр 50 өргөн. Тэгээд ингээ харахаар тэр чинь аягүй гоё харахад нэг бүх юм ингээ нэг хэмжээ юугаа квадратаа нэг олцсон гоё зэгцтэй юу харагдж байдаг. Тэгээ жоохон бүх бат. Тэгэхээр зарим одоо нөгөө гэрүүд чинь ингээ хаалга нь одоо нэг метртэй байд юм уу метр 20-тэй байдаг ч юм уу те байдаг ш нэрэ. Тэгэхээр уянгийн ирээн гэрийн хаалга нь өөрөө метр 50 өргөнтөө өндөр метр 50-аар яг энэ хэмжээг ерөөсөө алдахгүй тоон нь бас метр 50 хэмжээтэй байдаг. Энийг бол одоо яг алдахгүй ингээд яг хийгээд явж байгаа энэ сумондоо иргэд мөн одоо ерөөсөө байж байгаа. Тэгвэл яг одоо ерөөхдөө бол хуучны амд бол хийх нэг цөөхөн болол болсон ч гэсэн бол бас өвлөн уламжилж үлдсэн хүмүүс бол байгаа. Гэтэ мэдээж энэ хүмүүс бол надаас илүү үл явах ба. Мэдээж тэр бол хаалганы хэмжээ бол 4 9-тай 6 9-тай гэдэг юугаар бас ялгагдаад гэрнийхээ хэмжээнээс ялгагдаад бас янз байх шиг байна. Манай сумд бол яг тэр 6 9-тай тэгдэгүүлжин гэдэг чинь бол энэ сумаас яаж голлож ус хийж ирсэн гэж би бол сонсч байсан. Тэгэхээр бол өөрөө чинь бол одоо өвлөн уламжилж байгаа уянгийнхээ ирээн гэрийг яг хийж байгаа бас хийж үлдсэн айлуудаа бол мэдээж таныг бол явуулна гэж бол бодож байгаа. Тэр хүүхдтэй юм суулцаа сайхан тэгээд. За өшөө тэгээд маршрут нь хаагур юу одоо төлөвлөгөөтэй. За тэгээд манай энэ хамдын холбоо гэж хамдуудтай. Наач одоо 1400-аад ахмадтай. Энэ хамдын холбоо маань нэлээ бас идэвхтэй үйл ажиллагаа явуулдаг. Хамгийн их нь мэдээж хамдуудынхаа холбоот хамдын холбоотойгоо уулзуулна, хамдуудтайгаа уулзуулна. Тэгээд төрийн одоо байгууллага байна. Нийтдээ 10 байгууллага байж. Энэ байгууллагууд сургууль, цэцэрлэг гэсэн энэ байгууллагуудаа бас тавхтыг явах. Хэдэн сургууль гэж байна? Манай сумд бол 3 сургууль, 3 цэцэрлэг байгаа.
Нэг сургуульд 100 жилийн ойд байна уу? Нэг сургуульд нодлон мөлтөө 100 жилийн ойгоо хийсэн. Одоо нам энэ сургууль уу? хааны нэрэмжит сургууль гэж. Явж байгаа. Одоо 90 оны сүүлийн бол намжгаан ихэ нэрэмжит болгосон. Намайг 10 жил сурцаах үед. Энд нодлон бол одоо ингээд өнгөрсөн 25 он 100 жилийн бүтээн байгуулалтыг хийгээд. Анх удаа одоо хандив өнгөрөн бол ийм сайхан хөл бөмбөгийн талбай, волейбол саксны одоо иж бүрийн талбай хийж үлдэх юмтай үлдсэлтэй нөгөө наадам хийгээд дуусахгүй тийм ээ. Тэр сайхан бүтээн байгуулалт хийсэн юм сургуулийн 100 жилийн ойтой төвхтэй. Нэг сургууль нь ийшээ өмнө багт үйтэй жаргалант баг гэж. Тэгээ жаргалант таац багийн бас нэг 2700 хүн амтай нийтдээ тийм нэг говийн сумын чинээтэй өмнө ачсан бажуудан багтай. Баг дээр сургуультай. Багтаа 12 жилийн сургуультай. Том баг үү те. Эмгэлтэй. За. Тэгээд багийн төвтэйгоо тэгээд хэддүгээр баг юм? 1-2 дугаар баг. 1-2 дугаар таац жаргалантын баг гэж байна. Тийшээ бол говийн сумын чинээтэй суурьшлийн төв бол байна. Тэгээд энэ л бол манай эрүүл мэндийн төвлөө мэдээж таа хүмүүс очих. Эрүүл мэндийн төв үйлчлэг нь одоо иргэдтэй бол ачаалал тэр өөрөө хангалттай. Сургууль цэцэрлэгийн ачааллууд бас хэрэг. Сургууль цэцэрлэг бол ачаалал гайгүй. Ерөнхийдөө энэ хэд маань бол байгаль сав бүх юм шийдээд энэ жил бол одоо бас дахиад 100% хөгжин дотор байртай боллоо. Имлэг бол ерөнхийдөө бол олон жил болцсон. Бид хүн бол имлэг юм бол одоо шинэ имлэг байх гэдэг одоо зураг төсвийг хийлгэсэн газрын шийдээд ингээд цааш нь бол ингээд хөөцөлтөд бол явж байгаа. Цаг заваа гаргаж хуульсан танд талархлаа. За тэгээд та бүхний нэвтрүүлэгтнээс амжилт хүсье. Бид хүн бас та бүхэн бас их гоё яг тийм нэг бид бүгдийн нэг том ажил эхэлж байгаа үед бас ирж байгаад бид хүмүүс баярлж байна. Манай уян сум маань сайн уянхан аймгийн сайн уяны хошууны одоо төв байсан гэд утгаараа бол сайн уяны хүрээ сан гэж байгуулад нутгийн зөвлөлөөс тэгээд одоо яг сайн уяныхээ тэр төв одоо хийдийн дуган татсан байсан одоо суурин дээр бол одоо манай гадна зэвлий хийд байгааг тойруулаад 108 сургах бүтээх юм их ажил эхэлж байгаа. Зөв. Яг энэ их ажлыг эхэлж байгаа үедээ бас та бүхэн бас тавцаж ирлээ. Энэ зундаа болж өгвөл бид бүхэн дуусгах юм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Зуныхын зураг авалтанд бол яг сайхан тэр сургаан бүтээгээд дууссан. Ийм үед бас ирэх юм бол бас их гоё бэлгшээлтэй юм болж байгаа. За яг Монгол уламжлалаа ингэж сурталчилж ингэж тээж өгөө хүмүүс бас яг иймтэй давцаж ирж байгаад нь сумын зүгээс л их баяртай. За баярлалаа. Тэр хамтын бүтээн шүү дээ. Тэгэл зуны сайхан дэлгэр цаг үечин тэгэл одоо Монгол айраг цагаа тэгэл одоо хийх ажлууд зөндөөл байдаг. Асар том өв соёл байдаг. Намар одоо хадлан тариаг л явдаг тийм ээ. За ингээд сумынхаа айлуудаараа нэвтрүүлэгтэй зураг авалтанд орно тийм ээ.